хүн бүх юмыг анзаарч анхаарч чаддаггүй. Харин тэр тархинд бий болсон бодол санаанууд хүний анхаарал өртгөж өрсөлддөг. Тэдгээр шин санаанууд хуучирсан нэгийгээ ардаа орхин тэмүүлдэг нь бидэнд олон шин зүйлийн талаар төрсөөлөн бодох боломжийг олгодог. Энэ бол олон өнгөөр бодож болох саарл боломж. Энэ бол гайхамшиг. Энэ орчлонгийн юмс бүхэн өсөн хөгжиж үржихийн хэрээр хүний амьдралд ямар нэгэн тайлагдшгүй онцгойг үлдээх нь бий. Энэхүү тайлагдшгүй онцгой хэвээр үлддэг хүчин зүйлсийг хүндрэлтэн тайлж уншихын тулд цаг хугацаа олж мэдхийн төлөөх шаргуу хөдөлмөрөө зориулж эцэст нь шинжлэх ухааны үндстэйгээр судлах эхлэлийг тавьсан байна. Хүмүүс бидний бие эрхтний тогтолцоо тайлагдж чадаагүй шинжлэх ухааны тэрл олон асуултуудыг үлдээсээр хэлжээ. Дэлхий дээр амьдрагч хүн амьтны эдисийн зүй тогтоц, бие эрхтний анатом, тэдгээрийн учир шалтгаан хэрхэн хувьсдгийг задлан шинжилж, өвчин эмгэгийн үед хүний бие махбодод ямар өөрчлөлт гардгийг мэдэхгүйгээр аливаа нэгэн өвчнийг оншилж эмчилж чадахгүй байсан. Харин өнөөдөр энэ бэрхшээл ард үлдэж, шинжлэх ухаан хурдцтай хөгжиж, тайлагдахгүй онцгууд цөөрсөөр байна. Эмгэг судлал хэмээх ангаах ухаан эрүүл мэндийн нэгэн салбар нөө. Эзэн Чингис хаан зарлиг буулгаж, дайнд эндсэн баатрынхаа шарилыг нээн үзэж, шалтгааныг судлан амин газрыг хамгаалах арга сэддэг байсан хэмээх яриа бий. Бүр сүүлд сайн ламнар өнгөрсөн хүний цогцсыг задлан өвчин эмгэгийг үздэг байсан талаар ам дамжсан яриач олон байдаг. Даяаршлын ойлголтоор эмгэг судлалын шинжлэх ухаан нь дэлхийн ангаах ухааны түүхнээ үүсч хөгжсөний онсаар өдөртэй байдаг билээ. Үүнийг энд дурдахын учир нь Монголын эмгэг судлал бол дэлхийн эмгэг судлалын үргэлжлэл, түүнээс сурч хөгжихийн зэрэгцээ өөрийн гэсэн нэгэн учрыг салаалуулан ургуулж, бэхжүүлж, хөгжүүлж угаад оршино. Дэлхийн ангаах ухааны түүхэнд 1761 онд Италийн J. Morgan-ийн цогцос задлж үзэх аргаар өвчний байршил шалтгааныг тогтоох хэмээх бүтээл бичсэнийг эмгэг судлалын эхлэл гэж тооцдог бөгөөд энэ үеэс хойш 250 жил өнгөрч байна. Монголын ард түмний үнэнчхүү их жинжинсэх Баатар энэ өдөр нас барлаа. Монголын ард түмний өдрөдөгсөх Баатар нас нөхцөн Монгол ардын хувьсгалт нам манай орны бүх хөдөлмөрчдөд учирсан асар их гарц хөхрөл боллоо. 1920-ад оны үед манай оронд хэвлэгдэн гарч байсан Bulletin Mondial Ag гэдэг сонины 1923 оны 3 дугаар сарын 3-ны өдрийн 71-ээс 72 дугаарт Европын эмч Корнилов, Род, Селезнев, Монголын эмч Ловсон дарж, Гэлэг, Дамдан дорж нарын бүрэлдэхүүнтэй тусгай комисс бүгд найрамдах Монгол ард улсын бүх цэргийн жанжин дээс Ухбаатарын цогцост эмнэлгийн задлан шинжилгээ хийсэн тухай мэдээ нийтлэгдсэн байдаг. Энэ бол тус оронд нас барсан хүний цогцост эмнэлгийн задлан шинжилгээ хийсэн анхны албан ёсны баримт юм. Мянгасан 1920-ад оны гол онцлог нь Монгол улсад үндэсний их эмч нар эх орондоо бэлтгэгдэж хараахан амжаагүй байсанд оршино. Нэгэнт үндэсний их эмч нар хангалтгүй, бараг үгүй байсан учраас ихэвчлэн Оросын холбооны улсаас юуны өмнө мэс засал, доторын хүүхдийн мэрэгжлийн эмч нарыг урьж ажилуулж байжээ. Эдгээр эмч нар нас барагчдын цогцсыг шинжилж байсан удаатай. Тухайлбал Монголд ажиллаж байсан Орос мэрэгжилтэн эцэг хүү шаастинаар задлан шинжилгээ хийж, өвчин эмгийг оншилж, сэжиг тайлж байсан түүх үлджээ. 1929 онд тахлаар нас барсан сэжиг бүхий хүүхдийн цогцсыг шаастин шинжилэн тахал бус болохыг тогтоосон. Түүнчлэн хүү шаастин нь монгол хэлний сестра хэмээн өргөмжлөгддөг тэр үеийн совилогч нарт цогцсыг шинжлэх сургалт явуулж байсан байна. Түүнчлэн Орос эмч нар өвчнийг эмчлэхийн зэрэгцээ эмнэлэгт хэвтэн эмчлүүлж яваад нас барагчдын цогцсыг шинжилдэг байсан гэж ахмад хүмүүс дурсан ярьдаг байсан юм. 1926-аас 1938 онуудад холбоот Орос улсын эрүүлийг хамгаалах яамнаас тус улсад 5 удаа эмч мэрэгчлэнүүдээс бүрдсэн экспедиц хийлгэж байжээ. Өвчин эмгэгийг онцлох салбарт хамаарах эмгэг судлалын албаны үндэс суурь 1933 онд улсын төв эмнэлгийн дэргэд анхны эмгэг судлалын тасаг ганц эмч туслах ажилтнтай байгуулагдсан ажилдаа оржээ.
1933 онд хоёр улсын засгийн газрын хэлэлцээр ёсоор тус улсад ажиллаж байсан холбоот Орос улсын эрүүлийг хамгаалах яамны 4-р экспедицийн бүрэлдэхүүнд орсон Кусевицкийн эмгэг судлалын анхны тасгийг үндэслэгчийн нэг байлаа. Тэрээр эмгэг судлалын шинжилгээг хийж онж тавих ажилд гар бие оролцсон. Эмчлэгч эмч нарт тусалж байжээ. Ийхүү 1933 оноос Монгол улсад эмгэг судлалын албаны үндэс суурь тавигдсан гэж албан ёсоор үздэг юм. Энэ үед үндсэндээ Орос улсын мэрэгжилтэн эмч нар эмгэг судлалын ажлыг эрхлэн явуулдаг байлаа. Эдгээр мэрэгжилтнүүд нь тус улсад эмгэг анатомийн албыг үүсгэн бэхжүүлэх, үндэсний мэрэгжилтэн бэлтгэх болон эмгэг анатомийн ажлын ач холбогдлыг эмнэлгийн ажилтнууд хүн амд сурталчлан ойлгуулахад үнэлж баршгүй хувь нэмэр оруулсан билээ. За анагаах ухаанд онцлогоо эмчилгээ, үйлчилгээ гэдэг гурван салшгүй холбоотой юм байдаг. Тэгэхээр эмгэг судлал гэдэг бол тэр онцлогоо үйлчилгээнийхэн салбарт давмгайлж ажилладаг. Ийм оншийн тавьж өгөөд тэр тавьсан оншны үндсэн дээр эмчилгээ явуулах ёстой. Оншийг тавьснаар өвчний аль үе шатнд явж яах нь гэдгийг тодорхойлно. Тэгэхээр орчин үеийн анагаах ухаанд нотлогоон цуурилсан оншилгоо онош гэж нэг ийм ойлголт гүн нэвтэрсэн байдаг. Тэгэхээр оншилгоон цуурилсан гэдгийн хамгийн дээд хамгийн гүнзгий утгыг бол эмгэг судлал илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл эмгэг судлалын эмч хүн ямар нэгэн өвчин эмгэгийн оншийг зөвхөн нотлогоон цуурил тавина гэдэг бол одоо хамгийн чухал. Ингэснээр өвчин эмгэгийг илрүүлж үе шатыг тодорхойлж өгдөг ийм орчин үеийн анагаах ухаан эрүүл мэндийн хамгийн чухал салбарын нэг байдаг юм аа. Тэгэхээр энэ хүүс салбарын дээр ажилладаг хүмүүсүүд төдийл олон биш. Гэхдээ эдгээр салбарт ажилладаг хүмүүс бол чухам өвчин эмгэгийн үннийг олохын төлөө махран ажилладаг, зүтгэдэг ийм хүмүүс эс үрдсэн энэ эмгэг судлалын албаны 80 жилийн ойг бид нар одоо тэмдэглэж байгаа энэ мөчид энэхүү ярилцлагыг бий өгч байна гэж ингэж ойлгож байна. Бүхэл одоо хүний бие цогцоос цааш нь нарийн хүний нүдэнд харагдахгүй нарийн зөвлөгүүдийг бид нар орчин үеийн төвшөнд маш их хурдан шуурхайгаар эмчилж байгаа үе олон хамт олноос үрдсэн энэ хамт олондоо энэ 80 жилийн ойн баярын мэнд хүргэж сайн сайхан эрүүл энх ажлын амжилт хүсье гэж байна. Эмгэг судлалын алба Монголд үүсгэгдсэний 80 жил. Эмгэг судлалын товчоо гэдэг байгуулагдсны 40 жилийн ой болж байна. За энэ ойг тохиолдуулан эмгэг судлалын албаны хамт олонд эмгэг судлалын анагаах ухааны их сургуулийн гэж байсны эмгэг судлалын тэнхимийн хамт олон багш нартаа 80 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Анх нэгдэж байх үед л эмгэг судлалын алба бол эмч нар бол ганц нэгээр эмнэлгүүдийн дэргэд за үндсэндээ харьяалагдах мэрэгжлийн удирдлагаар бол хангагдаагүй ийм нөхцөлд байсан. За ингэж эмгэг анатомийн товчоо байгуулагдсанаар эмгэг судлалын алба гэдгийг улсын хэмжээнд хариуцаж эмч нарыг нэгтгэж сургалтыг зохион байгуулах, эмч нарын ажиллагаанд хяналт тавих, цаашлбал хөдөөний эмнэлгүүдэд туслах, эмгэг судлалын эмч мэрэгжилтэй эмч нар лаборант нарыг бэлтгэхэд ихээхэн тус дэмжлэгтэй ийм ажил болсон юм аа. За эмгэг анатомч эмч гэдэг бол зөвхөн эмгэг судлалтай холбоотой шинжилгээнээс гадна эмгэг судлалын шинжилгээгээр олсон материалуудыг ирсэн материалыг дүн шинжилгээ хийгээд оншийг баталгаажуулаад эмч нарын хүрээнд, клиникийн эмч нарын хүрээнд хэлэлцүүлж тэдний мэрэгжил мэдлэгийг дээшлүүлэхэд ихээхэн ач тусаа өгдөг болсон ийм алба байгаа юм аа. Ингээд энэ албанд ажиллаж байгаа хүмүүст цаашд нь ажлын их амжилтыг хүсье.
Эмгэг судлалын салбар Монголд эхлэн үндэслэгдэж байгуулагдахдаа цогцос шинжлэх ажлаар эхэлсэн. Энэ бол яхаарахгүй түүний мэрэгжлийн ажил мөн боловч 1960-аад оноос эхлэн амьд сорц буюу өвчтөн хүнээс эд эсийн материал авч онж тавих арга хүчтэй эхэлснийг зайлшгүй дурдах хэрэгтэй юм. Оншилгооны энэ чиглэл бол асар өндөр түвшний нарийн мэдлэг, ур чадвар шаардах, эс тус бүрийн өөрчлөлтийн төвшөнд онж тавьдаг нотлогооны ангаах ухааны торгон цэг дээр орших мэрэгжил юм. Амьд сорцын оншилгоо нь рентген, эхо, компьютер томограф, MRI зэрэг дүрс оншилгоотой энэ зэрэгцэх хэмжээний тэдэнтэй өрсөлдөх бус бие даан орших эсийн дэд төвшин, рецептор, молекулуудын төвшөнд оншлолын эдсийн баталгаа гаргаж өгдөг онцлогтой. Энэ оншилгооны анхдагч нь Монгол улсын гавьяат эмч, ангаах ухааны доктор Самбу Пүрв, эрүүл мэндийн гавьяат ажилтан профессор Дашторж, ангаах ухааны доктор Цэдэв, Гомб, Инх Туя, зөвлөх зэргийн эмгэг судлаач профессор Оюн Эрдэнэ, туулнар болон босод олон мэрэгжилтэн эмч нарыг дурдах нь зүй. Энэ үед бүтэц зохион байгуулалтын гол өөрчлөлт бол патоанатомийн товчоо, эмгэг судлал, шүүх эмнэлгийн төв байгуулагдсан явдал мөн. Эмгэг судлалын салбар аль тэртээ үүсэн хөгжсөн бүх үеийн турш өөрийн үндсэн үүргийг нэр төртөө биелүүлж ирсэн юм. Бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн 1973 оны 458 дугаар тогтоол. Монгол ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн товчооны 1973 оны 118 дугаар тогтоолын заалтыг биелүүлэх зорилгоор бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлөөс тогтоох нь. Бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн 1973 оны 458 дугаар тогтоол. Монгол ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн товчооны 1973 оны 118 дугаар тогтоолын заалтыг биелүүлэх зорилгоор бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлөөс тогтоох нь. 1. Эрүүлийг хамгаалах яам, нэм осорт даалгах нь. Улаанбаатар хотын нийт эмнэлгийн эмгэг анатомийн тасгийг нэгтгэж, улсын эмгэг анатомийн товчоог зохих лабораторитойгоор 1974 оны эхний улиралд багтаан тусгайлан байгуулж, түүнд хот хөдөөгийн эмнэлгийн эмгэг анатомийн тасгийг мэрэгжлийн удирдлагаар хангах, эмчилгээний чанарт хяналт тавих, эмч нарын мэдлэг хариуцлагыг дээшлүүлэх ажилд туслах үүрэгтэй байгуулсугай. Б. Улсын эмгэг анатомийн товчооны дүрмийг 1974 оны 1-р сард багтаан баталж мөрдсүгэ. 2. Эмгэг анатомч эмч нарын сарын цалингийн хэмжээг нэмэгдүүлэх асуудлыг хамтран боловсруулж 1974 оны 1-р улиралд сайд нарын зөвлөлд оруулахыг хөдөлмөр цалин хөлсний улсын хороо, энэ лам сүрэн, эрүүлийг хамгаалах яам, нэм осорт даалгах сугай. Сайд нарын зөвлөлийн орлогч дарга дүгэр сүрэн, хэрэг эрхлэх газрын дарга бадарч. 1971 онд улсын клиникийн төв эмнэлгийн барилга ашиглалтанд орсноор эмгэг судлал зориулсан барилгад шүүх эмнэлгийн магадлах товчооны хамт орж байрласан билээ. 1986 онд шаст төв эмнэлгийн эмгэг судлалын тасаг, 1988 онд эхнэлхсэн эрдэм шинжилгээний төвийн дэргэдэх эмгэг судлалын тасаг тус шинэ байранд оржээ. За манай тасаг нь бол эрүүл мэндийн яамны харьяа эмгэг судлалын үндэсний төвийн 2-р тасаг буюу хүүхдийн эмгэг судлалын тасаг гэж нэрлэгдэж үйл ажиллагаа явуулдаг байгаа. За манай тасаг бол анх улсын төв эмнэлгээс хүүхдийн төв эмнэлгийг салснаар хүүхдийн эмгэг судлалын үйл ажиллагаа зайлшгүй шаардлагатай болсон үндсэн дээр бол анх байгуулагдсан юм түүхтэй. За анхны эмгэг судлаач эмчээр нь Б-гом гэдэг эмч ажиллаж байсан. За энэ хүн бол тухайн үеийн эрүүл мэндийн яамны сайд тувааны тушаалаар 1957 оноос бол тасагт ажиллаж эхэлсэн. За ингээд бол ер нь хүүхдийн эмгэг судлалын тасгийн суурь тэгээд анхны Монгол үндэсний мэргэжилтэн бэлтгэгдсэн ийм түүхтэй юм байлээ. За энэс хойш бол хүүхдийн эмгэг судлалын тасаг нь бол ер нь олон эмч мэргэжилтнэр бол өргөжиж, за тэгээд мэдлэг мэргэжил гадаад оронд мэдлэг мэргэжлээ дээшлүүлэх зэрэг ийм үйл ажиллагаанууд бол явагдчихсан байна. За манай хүүхдийн эмгэг судлалын тасагт бол Б-гомб, С-гомб, О-норов, Гэс үхээ гэд шилдэг хүүхдийн эмгэг судлаач эмч нар ажиллаж. За энэ бол хүүхдийн эмгэг судлалын түүхэнд бол бас чухал хувь нэмэр оруулсан ийм ахмад үеийн маань эмгэг судлаачтай байгаа. За энийг бол дурсахгүй яхаа аргагүй. За одоо манай тасаг бол нийтдээ 6 эмч 5 лаборанттай.
За 2 туслах ажилтан, 2 үйлчлэгч, 1 одоо туслах ажилтны хамт бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. За нийтдээ бол манай тасагт бол 2 магистр, 1 зөвлөх зэргийн эмгэг судлаачимч, 1 ахлах зэрэгтэй эмгэг судлаачимч, за 2 ахлах зэрэгтэй лаборант бол ажиллаж байгаа. За манай тасаг нь бол жилдээ 9,000 орчим эд сорьцын шинжилгээ, 9,000 гаруй эсийн шинжилгээ, за нийтдээ 600 гаруй эмгэг судлалын шинжилгээ хийж үйл ажиллагаагаа явуулдаг байна. За энэ нь бол одоо харьяа эмнэлгийнхээ эмч нарын онш тавхтанд тусалж эмч нарын мэдлэг мэргэжлийг дэвшлүүлэх, за тэднэрт бол мэргэжлийн хяналт тавих ийм үүргийг бол гүйцэтгэж ажилладаг байгаа. За улсын эмгэг судлалын үндэсний төвийн нийт хамт олондоо мөн тасгийнхаа эмч лаборант хамт олондоо эмгэг судлалын алба Монгол улсад үүсч хөгжсөний 80 жилийн түүхт баярын мэндийг хүргэж хамгийн сайн сайхан аз жаргал, ажлын өндөр амжилтыг та бүхэнд хүсэж байна. Судлалын алба үүсч байгуулагдсан 80 жилийн ойг тохиолдуулан үе үеийн ахмад эмч, эмгэг судлаач эмч, залуу эмч нар, лаборантууд, бүх нийт ажилтан ажиллагчдаа баярын мэнд хүргэж аз жаргал сайн сайхан бүхэн хүсье өрөөё. Намайг анх лаборант болоход миний анхны багш болох Бүрүүжал, Ичээ орлогоо, Бямбаагой, Цэрийн ажингой, Дулмаагой гэд олон сайхан ахмад лаборант нарынхаа тус тэмээр би энэ мэргэжлийг эзэмсэнтэй баяртай байдаг. Миний анх ажилд орж явах үед манай лаборатори бүх үйл ажиллагаа гараар хийгддэг байсан бол 2005 оноос эхлэн койко төслөөр манай лабораторид автомат хоног төхөөрөмжөд орж ирсэн. Энэ үүнээс хойш эхлээд манай лабораторийн бүх үйл ажиллагаанд эрс өөрчлөлт орж манай лаборатори одоо орчин үеийн лавлгаа лаборатори бололтой хүчин дэвшиж байна. Эмгэг судлалын алба шин техник технологи чадварлаг эмч лаборантараар хүрээгээд хэлэн хүн ардынхаа эрүүл энхийн төлөө чармаа ажиллаж байна. Ингээд эмгэг судлалын алба үүсч хөгжсөний 80 жилийн хойно баярын мэндийг үе үеийн эмч, лаборант, ажилтан ажиллагчдаа эмгэг судлалын үндэсний төвийн 3 дугаар тасгийн хамт олонны зүгээс хүргэж байна. Монгол улсад эмгэг судлалын алба үүсч хөгжсөний 80 жилийн баярын мэндийг хүргэж үе үеийн ахмад ажилчид эмч нартаа залуу эмчний төлөө болгон хавдар судлалын тасгаас бэнчилж байна. Монгол улсынхаа хүн ардын эрүүл энх сайн сайхны төлөө эмгэг судлалын албаныхан болон энэ шинэ залуу судлаач эмч нар маань цаашид оншийн эрт илрүүлэлт хавдар болон хавдрын бус онцлогоог улам төгөлдржүүлж хүн ардын сайн сайхны төлөө улам сайн хөгжүүлж явах байх гэдэгт найдаж байна. Зуун дамжсан түүхтэй энэ том албанд хүчин зүтгэж байсан үе үеийн эмч лаборант ажилчдаа болон одоо ажиллаж байгаа нийт ажилчдаа баярын мэндийг хүргье. Манай ажил бол эмч лаборантын харилцан хамтын ажиллагаан дээр бол түшгэлж ажилладаг. Бидний ажил хэдий хүнд хортой хэцүү байдаг ч гэсэн хамт олонны маань уур амьсгал маш ийдэлдэг сайхан нэг нэгээ дэмжсэн юм байдаг болохоор бид нар бие биенээсээ ирч хүч авч цаашид улам сайхан ингэж ажиллаж явдаг. Тэгээ бидний энэ ажлаасаа хамгийн их урам зориг авдаг зүйл бол юу гэхээр бидний хийсэн энэ шинжилгээг ингээ гадаадд аваад явдаг. Тэгээд авчирхаар нь заавалж асуудаг л да манай шинжилгээ ямар байна, оншин таарсан уу гэж асуухаар хүмүүс бол аягүй сэтгэл ханамжтай шинжилгээ аягүй сайхан хийгдсэн байна, хаана хийсэн, Монголд хийсэн юм уу, яасан сайхан хийдгийг, оншинээсээ яг таарсан гэд эмчнэр нь бол аягүй ингэж юм сэтгэл өндөртэй хүлээж авсан гэж ярьдаг. Тэрэнд бид нар маш их урамшиж тэрнээсээ ирч хүч авч ажилладаг. Тийм болохоор бидний хийж байгаа ажил бол хүний эрүүл мэндийн төлөө өөрсдийнхөө бүх зэрэг сэтгэлийг зориулж тэр хүнийг онцлох эмчлэгт нь хамгийн их тулгуур үндэс болж өгдөг гэдэг энэ мэргэжилтэд бид нар их бахархаж явдаг да. Сэлэнг, Хөвсгөл, Дархан уул, Орхон, Дорногов аймагуд эмгэг судлалын шинэ байруудаар хангагджээ. Төв аймгийн хараа эмгэг судлалын тасаг нь 1970 онд байгуулагдсан бөгөөд анхны эмчээр медиа гэдэг хүн ажиллаж байсан бөгөөд одоогоор бол 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа эмгэг судлаач эмч оюун эрдэнэ эмгэг судлаачид басгүй лаборант тасцармаа туслах ажилд насан дэлгэр үйлчлэгч алтан навч гэсэн 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Тэгээд эмгэг судлалын алба үүсч байгуулагдсан 80 жилийн он баярыг тохиолдуулан бүх үе үеийн эмч ажилчдаа эрүүл мэндийн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Монголын эмгэг судлаач нар 90 жил төвчилж эгэл мэлмигээс бичил харуур эдисийн дархлааны хариу урвалын
үзүүлэлтийн төвшөнд хүртэл онцлох энэ үйлийг Монголд үе үед хийж үндэслэн байгуулсан Бурхны оронд заларсан өвгөд өтөл насныхаа буян эдлэж буй ахмадууд өнөөгийн мэрэгжилтэн та бүхний ажил хөдөлмөрөд өгнөж чуулж буй энэ агшинд баруун алдааг төлөөлөж ховдчууд бид та бүхэнд алив сайн сайхан бүхнийг хүсээр өгж байна. Монголын төрийн шовдор ард олны магнаг энэ алав Ховд аймагт 1960 онд тэр үеийн зөвлөлт толгойд улсын мэрэгжилтний тусламжтайгаар байгуулагдсанаас хойш Ховд аймгийн түүхийг 53 жил хамгаалж ажиллаж байна. Манай тасгийн хамт олон бүсийн онцлогын эмчилгээний төвийн эмгэг судлалын тасгийн статустай ажиллаж 3 эмгэг зүйч эмч, 2 эмгэг судлалын лаврант, судлалын лаврант, эмгэг судлалын баг эмч нэг, үйлчлэгч нэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж дэлхийн зайн онцлогооны кампус холбооны герман улсын зайн онцлогооны виртуал интернетнал патологи институтын зөвлөгөөг авч ажиллаж байна. Монголын мэрэгжилтний нөхдөд 90 жилийн ойг тохиолдуулан аз жаргал, эрүүл энх, алив сайн сайхан бүхнийг өрөөж мэндчилгээ дэвшүүлье. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Дорн таймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвийн эмгэг судлалын тасган 1965 онд үүсгэн байгуулагдсан. Одоогоор 2 их хэмж, 1 лаборант, 1 туслах ажилтан, 1 үүсэлэгдсэн 5 хүний оронтойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. Манай тасгын жилдээ эмгэг судлалын задлан 80 орчим задлан шинжилгээнд амьд ахуйн шинжилгээ буюу нийт 1200 орчим амьд ахуйн шинжилгээ хийгдээ. Дорн таймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвийн эмгэг судлалын хамт олноос эмгэг судлалын алба үүсгэн байгуулсан 80 жилийн гал халуун мэндийг та бүхэндээ хүргэж байна. Монголын эмгэг судлал, дэлхийн эмгэг судлалын үргэлжлэл, түүнээс сурч хөгжихийн зэрэгцээ өөрийн гэсэн нэгэн шиг салаалуулан, ургуулж, бэхжүүлж, хөгжүүлж байгаад оршиж байгаа юм. Эмгэг судлалын салбар шинжилгээ ухаан нь ангаах ухааны тулгуур шинжилгээ ухаанд тооцогддог. Олон салбар шинжилгээ ухаантай нэгт уялдаатай байдаг юм өргөн хүрээтэй салбар юм. Тэгэхээр 80 жилийн хугацаанд манай энэ салбар нь харьяалал болон бүтэц зохион байгуулалтын үед хувьд өөр байсан боловч үүрэг зорилго нь нэг л байсан. За үүнд өвчтний эдисийн бүтцийн өөрчлөлтөндөө тулгуурладаг амьд ахуйн эдийн болон эсийн шинжилгээнд онош дүгнэлт өгөх. Эмнэлэгт нас барсан тохиолдолд эмгэг судлалын задлан шинжилгээ хийж үхлийн шалтгааныг тогтоох, оншийн тохироо зөрөөг магадлан баталгаажуулах. Бусад эмнэлгүүттэй хамтран эмнэл зүй эмгэг судлалын хурлыг зохион байгуулж, эмнэл зүйч эмч нарын мэргэжил мэдлэгийг дээшлүүлэх. Мөн өөрийнхөө мэргэжлэр үндсэн мэргэжил эзэмшүүлэх, дээшлүүлэх сургалтыг зохион байгуулах, эрдэм шинжилгээ сурлагааны ажил хийх үндсэн үүрэгтэй. Шинжилгээ ухаан технологи хөгжихийн хэрээр амьд ахуйн эдийн болон эсийн шинжилгээг бэлтгэх арга техник улам боловсронгуй болж улам богино хугацаанд улам бодиттой чанартай онц дүгнэлтийг өгдөг болсон. Бид нар энэ ойн баярынхаа өмнө амжилт бүтээл ярихаас гадна цаашдаа эмгэг судлал өндөр хөгжсөн орнуудын түвшинд хүрэхийн тулд шийдвэрлэх олон асуудлууд байгаа. Энэ асуудлуудад бол нэгдүгээрт мөн гэстэй химийн лабораторийг байгуулах. За хоёрдугаарт мэргэжлийн боловсон хүчнээр хангах.
эмч мэрэгчлэтнээ сургах, давтан сургах, даадын өндөр хүчлтэй орнуудад суралцуулах. За хамгийн тулгамдж байгаа нэг асуудал бол эмч ажилчдаа үр бүтээлтэй ажиллах нөхцлөөр хангах, одоо стандартын шаардлагыг биелүүлсэн, өөрийн гэсэн байртай болох. Энэ асуудлуудыг одоо бид нар бол яаманда тавьснаар эрүүл мэндийн яам, удирдлага хүлээн авч сайдын зөвлөөр оруулсан, сайдын тушаал гарч төлөвлөгөө батлагдаад тэгээд дэмжиж байгаад манай хамт олон маш их баярлж байгаа, уран зоригтой ажиллаж байна. За эмгэг судлалын эмч өдөр тутмын хайдын 60-70% микроскопоор бүрддэг. Энэ утгаараа эмгэг судлалын эмчээс харааны асар их мэдрэмж, санамж, ой тогтоох шаарддаг юм а. Сүүлийн 40 гаруй жил манай эмгэг судлаач нар Монгол улсад огт онцлогдож байгаагүй 100 гаруй үлдгийг илрүүлж, онцлж, дүгнэлт гаргаж, эцнэрээ олон зуун мянган хүний амь насыг аварсан ийм буянтай ажил хийдэг ийм улсууд юм а. Ялангуяа хор тавдараар өвдсөн одоо хүмүүсийн амь насыг уртасгах, өвднөөс урдсан сэргийлэхэд чухал үүрэг гүйцэтгэж байгаамаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон хор тавдрын олон улсын ангиллын багт манай эмгэг судлаач юмч байсан академич, доктор, авиатомч Самбууруга, Ахмад лаборант Дулмаа нарын хийдгүүтгсэн бэлдэмэл өвд саналууд орсноор одоо батал олон улсын эмгэг судлаач эмчнэр болон бидний ажилд өдөр тутмын гарын авлагдлан хэрэглэгдэж байна. Эмгэг судлалын түүх 80 жилийн өмнө тохиолдуулан үе үеийн ахмадууд аймаг орон нутагт ажиллаж байгаа эмгэг судлаач эмч, лаборант, туслах ажилчид, бусад бүх ажилчидаа хамгийн сайн бүхний хүсээрөөё. Эрүүл мэндийн салбарын хамгийн хүнд нөхцөлд өөрсдийнхөө оюун бодол, мэдлэг боловсролоо дайчлан ажилдаг эмгэг судлаач та бүгдийн хатуужил тэсвэр, хөдөлмөр, зүтгэл, сэтгэл санааны болон бие махбодын тэсвэр чадлыг бахархаж бишрэн хүндэтгэе. Монголын эмгэг судлалын хамт олонны 2020 он хүртэл хэрэгжүүлэхээр өмнө тавьсан зорилт хугацаанаас өмнө биелэж, улс орны эдийн засгийн хөгжлөөс үл хоцорно, эрүүл мэндийн шинжилгээ ухааны хөгжилд оруулсан хувь нэмэр, улам аривчхан өрөөлөөр Монгол түмнийхээ өмнөөс түүхт 80 жилийн ой мэндийг өргөн дэвшүүлж байна. Ухаантны үгийг сонсож ухааждгийн адилаар та бүгд үнэн үгээ ард олондоо хэлж үхэл амьдралыг ялган дэнслэж байх болтугай. Орхиж улбулах амьдралаа хүн олондоо зориулсан та бүгдэд энэ орчлонгийн жаргал бүгдийг хүсээд эрүүлийнх байхыг ерөөе. Би эмчийн ёс зүй, төрийн хуулийг чандлан сахиж, эрдэнэт хүний амь нас, эрүүл мэндийн төлөө эрдэм чадал, энэр сэтгэлээ харамгүй зориулахаа тангаргалж байна.